За, сайн байцгаана хүүхдүүдээ. За, өнөөдөр багш нь одоо бүхэнд энэ хичээлийнхаа лекцийг, дээр лекцийг хэлцүүлнэ. За, ван сүлжээний технологи хичээл маань лекц, семинар, лаборатори гэсэн хэсгүүдтэй явж байгаа. За, лекц болохоор 16 цагийн лекц явна. За, семинараар эхний 5 одоо 7 хоног болохоор бид нэр семинар буюу банкны бодлогоодыг бодно. За, дараагийн үлдсэн 16-7 хоногийн үлдсэн одоо 7 хоногт нь бид нэр лабораторийн ажлуудыг хийнэ. За, лабораторийн ажлууд дээр юу хийх вэ гэхээр та банкны сүлжээг ашигладаг технологиудыг буюу протоколуудыг ашигласан лабораторийн ажлуудыг бодит хөрөмж буюу симуляцийн програм дээр хийж гүйцэтгэх. За, явцын дунд багш нь яаж дүгнэх вэ гэхээр хоёр шаттай дүгнэнэ. Багш одоо хичээлийн явцад та бүхэнд 70 хоног өгч явах ёстой. За, нэгдүгээрт нь лаборатори яаж хийсэн байдлаас чинь одоо шалтгаалаад 15 хоног өгнө. За, дараа нь битальтай ажлыг 2 удаа өгнө. Энэ дээр нийлээд 15 хоног өгнө. А, явцын дунд 2 сорил авагддаг тийм ээ. Сорил 1, сорил 2-ын 10 хоногоор та 20 хоног өртөө авна. За, семинарын 15 хоног. Эхний 5 одоо лаборатори буюу эхний 5 7 хоногт семинарын бодлогод өгнө. За, энэ бодлогуудыг амжилттай сайн боддод явсан тохиолдолд 15 хоног өгнө. За, явцын дунд ирж итэх ямар байсан тийм ээ? Хичээлдээ ирж исэн юм уу, тасалж исэн юм уу? Хичээл явцад хэрэг итэхтэй байсан юм гэдэг шалтгаалаад 5 хоног өгнө. За, удирлын одоо сүүлд болохоор таван сүлжээний технологи хичээлээр 30 хоногийн шалгалт өгнө. Энэ дээр болохоор даа шалгалтынхаа 80-аас дээш хувьд нь үнэн зөв үзэж хариулсан тохиолдолд 30 оноо авдаг байж байгаа. За, ийм одоо маягаар ван сүлжээний технологи энэ 2-р семестр та бүхэн үзэх юм аа. За, өөрөхийдөө хичээлийнхаа үндсэн ойлголт руу оръё. За, ван сүлжээний технологи. Ван сүлжээ гэдгийг бид нар одоо юу гэж ойлгох вэ гэхээр сүлжээг одоо хамрах хүрээгээр нь хоёр ангилаад байгаа тийм ээ. Лан сүлжээ, ван сүлжээ. Лан сүлжээ маань өөрөө Local Area Network буюу дотоод сүлжээг бид нар хэлдэг. За, ван сүлжээг Wide Area Network гэж хэлж байгаа тийм ээ. За, тэгэхээр лан сүлжээ маань болохоор газар зүйн хамрах хүрээгээр нь хязгаарлагдмал. Зөвхөн нэг болон хэд хэдэн байрлал доторх аль нэг байгууллагын 2 ба түүнээс дээш тооны компьютерууд сүлжээний бусад төхөөрөмжүүдийг холбож бий болгосон дотоод сүлжээг лан сүлжээ гэж нэрлэдэг. За, тэгвэл ван сүлжээ гэдэг маань газар зүйн хувьд тархсан байрлалтай салангат олон лан сүлжээнүүдийг холбосон том сүлжээг бид нар ван сүлжээ гэж нэрлэдэг. Тэгэхээр ван сүлжээний одоо жишээ бол ерөнхийдөө л интернет сүлжээ гэдэг тийм ээ. Интернет сүлжээ гэдэг нь маш олон ван сүлжээнүүдийг хооронд нь холбосон улс төв дэлхийн хооронд холболт тогтоосон сүлжээг бид интернет сүлжээ гэж нэрлэдэг. За, тэгвэл ван сүлжээг бид нар интернет гэж ойлгож байна. За, түүний хажуугаар бас интранет сүлжээ гэдэг ойлголт орж ирж байгаа тийм ээ. Интернет сүлжээ, интранет сүлжээ хоёр бол ялгаатай. Интранет сүлжээ гэдэг нь нэгдсэн нэг сүлжээний бодлоготой сүлжээ хэлж байгаа. А, интернет сүлжээ гэдэг нь улс төв хооронд холбогдсон сүлжээ. За, түүгээр дамжиж бид нар интернетэд холбогдож алс зайнд байгаа хэрэглэгчтэй холбогдож мэдээлэл авч байгаа процесс шүү дээ. За, ингээд энэ хоёрын ялгааг та олоод харж байгаа хэрэг тийм ээ. Лан сүлжээ гэдэг маань нэг байгууллага доторх нэг тасалгаан доторх дотоод сүлжээнүүдийг хооронд нь холбосон сүлжээг локал ариа буюу дотоод сүлжээ. За, ван сүлжээ маань алс зайд хөвдлийг дамжуулах процесс байна шүү дээ. За, тэгэхээр ялгаатай. За, ван сүлжээнд ашиглагдж байгаа төхөөрөмжүүд, кабелүүд маань мэдээж ялгаатай болж таар, тийм ээ. За. А, ван сүлжээнд холбогдох ерөнхийдөө 5 арга байж байгаа. Лан сүлжээний хувьд бол бид нар бол ойлгомжтой. Төхөөрөмжүүдийн хооронд нь, компьютеруудын хооронд нь холбоод дотоод сүлжээ байгуулж байгаа, тийм ээ. За, тэгвэл лан сүлжээний хувьд ашиглагдж байгаа төхөөрөмжүүд нь өөр гэж. За, лан сүлжээ бол алс зайнд өгөгдлийг дамжуулах процесс учраас ашиглагдж байгаа төхөөрөмжүүд, кабелүүд бол нэлээд чанартай байх шаардлага. За, RJ 11 холболт буюу DSL модемыг ван сүлжээний хувьд ашиглана.
За гогсоол кабелийн холболт уу, кабель мод яа тийм ээ. Кабель телевизээр бид нэр одоо интернет зурагтыг үзэж байгаа тийм ээ. За энэ болохоор гогсоол кабелийн холболт байж байгаа. За 60 пини сериал холболт буюу CSU буюу DSU гэсэн бас холболтын төхөөрөмж байж байгаа. За T1 контролёр холболт байж байгаа. CSU буюу DSU. За мөн MPLS буюу Metro Ethernet PPPoE ийм холболтын төрлүүдээр бид нэр ванг холбоод алс зайд өгдлийг дамжуулах боломжтой болдог. За тэгвэл энэ LAN WAN сүлжээний хувьд сүлжээний гүйцэтгэж байгаа үүргээр нөгөө шатлсан бүтц маань яг адилхан явагдана гэсэн. За энэ сүлжээнүүдийн хувьд зохион байгуулагдж байгаа сүлжээ маань access distribution core сүлжээ гэж явж байгаа. Core сүлжээ. За тэгэхээр ерөнхийдөө access сүлжээ гэдэг маань бид нэр хандлтын төвшин тийм ээ. Дотоод болон алсаас хандах хэрэглэгчдэд үйлчлэгээ үзүүлж байгаа тэр сүлжээ гэлч. Өөрөөр хэлбэл хэрэглэгчтэй шууд холбогдож байгаа юм байна. Шатлал байж байгаа. За distribution буюу түгээх сүлжээ гэдэг тийм ээ. За хандлтын болон энэ суур төвшин хооронд өгдлөө урсгалыг удирдах чиглүүлэх үүрэгтэй. За core буюу суур сүлжээ болохоор өндөр хурдны нөөц бүхий суур сүлжээнүүд. Энэ цаашаага алс зайд өгдөл дамжуулахын тулд нөгөө интернэттэй холбоотой явж байгаа энэ процесс. Тэгэхээр сүлжээ маань өөрөө хиерархи буюу шатлсан бүтцтэй гэдэг маань энэнгээр харагдана гэсэн үг байна шүү дээ. За тэгвэл LAN буюу WANч буюу сүлжээ зохион байгуулад сүлжээгээр өгдөл дамжиж байгаа бол бидний нөгөө төвшинц загварын ойлголтууд яг адилхан явагдана тийм ээ. Энэ хоёр сүлжээгээр өгдөл дамжиж байгаа бол OSI-ийн 7 төвшин, TCP/IP-ийн 4 төвшингөөр л дамжина. За энэ хоёр төвшингийн ойлголт хоёулангийн одоо та мэдчих хэвчтэй. За OSI 7 төвшин гэдэг маань сүлжээгээр өгөгдөл дамжихдаа яаж дамждаг тухай танд ойлгуулахын тулд тийм ээ олон улсын байгууллагаас гаргасан төвшин болгонд нь өгөгдөл яаж хувирч яаж дамждаг вэ гэдэг тайлбарласан загвар гэдэг. За TCP/IP 4 төвшөнд загвар маань болохоор энэ 7 төвшөнтэй одоо адилхан боловч TCP/IP 4 төвшөнд загвараар зөвхөн энэний ард ажиллаж байгаа протоколуудын үүргийг илүү тодтогч хүсэн юм загвар байд. Тэгэхээр өгөгдөл сүлжээгээр дамжиж байгаа бол энэ хоёр төвшөнд загвараар дамждаг юм а гэдгийг бид нар мэдчих хэвээр тийм ээ. За энийг урд урдны маш олон хичээлүүд дээр тодорхой үзсэн байж хэвээр. Сүлжээний компьютерийн сүлжээ 1, сүлжээ 2, мэрэгжлийн удирдахл, за өгөгдлийн бүтээц гэсэн хичээлүүд дээр төвшин загварын ойлголтууд төвшин болгоноор тодорхой явсан байж байгаа. За тэгэхээр энэ LAN буюу WAN сүлжээний ялгаа гэдэг. За энэ хоёр болохоор WAN сүлжээний одоо технологийн ойлголт бол ерөнхийдөө физик төвшин, сувгийн төвшөнд хийгддэг процессүүд байж байгаа. За тэгэхээр бид нэр энэ төвшин загварынхаа эхлээ физик төвшин, сувгийн төвшин хоёрт ямар процесс явагддаг гэдэг мэдчих шаардлагатай тийм ээ. За физик төвшинд болохоор нөгөө трансмишн медиа, холболтууд, интерфейсүүдийн холболт, төхөөрөмжүүдийн холболт, за топологиудын тухай ойлголтууд явна. За дээрэс нь 0001 гэсэн битүүдийн цуваа тохио болон хувирах процесс физик төвшөнд явагддаг. За сувгийн төвшөнд болохоор уг тохиог цаашаа фрейм болгон дамжуулна. За фрейм болгон дамжуулахдаа ямар орчинд дамжих вэ? Ямар технологиг ашиглах вэ? Буюу орчинд хандлтыг зохицуулна. За дээрэс нь нөгөө дамжиж байгаа фрейм маань алдаатай байна уу, алдаагүй байна уу гэдгийг шалгаад засварлах процесс сувгийн төвшөнд явагддаг. Тэгвэл энэ хоёр үйлдэл маань вангийн технологид бас адилхан хэрэгжнэ. За вангийн технологид ашиглагдж байгаа кабель, одоо шилэн кабель байна, коксиал кабель байна, төхөөрөмжүүд нь нэлээд хүчин чадалтай том том төхөөрөмжүүд байна тийм ээ. Модуляцтэй, кодлол хийдэг төхөөрөмжүүд. Эдгээр төхөөрөмжүүд бас л мөн адилхан физик төвшин, сувгийн төвшөнд энэ процессүүдийг дамжуулдаг юм аа. За физик төвшөнд ямар өөрчлөлттэй байдгийг тодтогсон байна энэ дээр. Төхөөрөмжүүдийг физик холболтоор буюу дамжуулах орчноор холбож өгөгдлийг тохио болгон дамжуулах процесс физик төвшөнд явагдана. За физик төвшний характеристикуудыг одоо дөрвөн тодорхойлолт тодорхойлж болно гэж тийм ээ.
механик характеристиктэй, электрон характеристиктэй, функционал, процедур гэдэг. За энэ дөрвөн төвшөнд тус тусдаа яагаад механик гэж нэрлэсэн бэ гэдэг тодорхой хаанстэрэгүүд тодорхойлчилтэй. За. За сувгийн төвшөнд ерөнхийдөө төвшний өгөгдлийг дээрээс ирж байгаа пакетийг доороос ирж байгаа битэдийн цуваг фрейм болгонд дамжуулах. За цаашаа орчноор хэрхэн дамжуулах. За дамжуулах орчноос хэрхэн хүлээн авахыг тодорхойлсон орчин хандлтын удирдлагыг алдааны удирдлагтайгаар гүйцэтгэх процесс өгүн төвшөнд явагдав. Ерөнхийдөө TCP/IP 4 төвшөнд цаагаар OVS AI 7 төвшөнд цаагаарын сувгийн төвшөнд маш их процесс үүсгэдэг. Энэ үед да сувгийн төвшөнд ямар процесс хийгддэг, яаж ажилддаг вэ гэдгийг маш сайн мэдгэн та одоо энэ загваруудаар эсвэл чигээр өгдөл яаж дамжиж байгааг мэдэх ойлгох гол чухал одоо төвшин бол дата линк төвшин шүү. За дата линк төвшний протоколууд гэдэг энэ дээр дурдчихээ. Лангийн протокол гэдэг хэлэхээрээ нөгөө 802.3 буюу интернет технологи уцтай сүлж ийн стандартад яригдана. За 802.11 буюу wireless байгаа гэдэг. За энэ дотроо тус тусдаа одоо вершнүүдээр өөр өөр гэж. Тэгэхээр уцтай уцгүй сүлж ийн технологи стандартууд бол лангийн протокол дээр ялгдана. За лангийн протоколд тэгвэл юу арах вэ? Лангаас илүү хол зайд өгдлийг дамжуулдаг учраас маш хурдан шуурхай алдаа мэдгүй дамжуулахын тулд ашиглагдж байгаа кабель нь хүчин чадал сайтай шилэн кабель байна. За тийш нь төхөөрөмжүүд нь найдвартай маш хурдан хугацаанд нөтүүлээд зидэг байх хэрэгтэй. За ашиглагдж байгаа дундын төхөөрөмжүүд байна тийм ээ. Гэх мэтчлэн тэр төхөөрөмжүүд сайн байх шаардлагатай гэж үздэг. За тэгвэл лангийн протокол юу юу арах вэ гэвэл интернет протокол HTLC тийм ээ. PPP, X25, Framerle, MPLS За дээрэс нэг ATM гэдэг протоколууд бол бүгдээрээ лангийн протоколууд юм шүү. Энийг заавал ялгаж ойлгох хэрэгтэй. За, ван сүлжээг ерөнхийдөө OSI загварын 7 төвшингийн хаана харьцуулагддаг вэ гэдэг тодорхойлж. Ван сүлжээний асуудлууд нь ихэвчлэн OSI загварын 1 2 дугаар төвшөнд хамаарах гэднаа гэж хэлээд. Тэгэхээр лангийн технологи ярихад ерөөсөө physical data link төвшний ойлголтуудыг та ярахад хангалттай байна. За, дата линк төвшний ойлголтууд физик хаягдлалт, фреймчлэлд алдааны болон урсгалын хяналтыг сувгийн төвшөнд хийдэг. За, тэгвэл аль цаанд дамжиж байгаа онгийн сүлжээний хувьд энэ маш чухал асуудал. Энийг зөв найдвартай хийснээрээ ман сүлжээг өгдөл маань алдаагүй түрүүн шуурга дамжих нь шүү дээ. За, холбооны системийн ерөнхий одоо загварыг энэ слайд үзсэн бэ. Ерөнхийдөө бид лангийн технологиг ойлгохын тулд хамгийн анх ер нь алс зайд өгдлийг ер нь яаж дамжуулж ийсэн. Тэр холбооны системийн хөвсөл хөрчлөснө ахуулаа өөрөөр ойлгох үүдтэй. Тэгэхээр хамгийн анх өгдөл яаж дамждаг байсан бэ? Бид нар одоо бидний аав ээжүүд тийм ээ шуудхан холбоогоор одоо ямар нэгэн хачигдл зовлон тохиолдох бид нар цахилгаан явуулдаг гэсэн тийм ээ шууд гэж үйлчлэгийг ашиглаад одоо таны ээж чи юм уу байл шүү. Тийм юм болсон байх шүү. Яралтай ирж уулзаараа гэдэг юм. Бид нар зөвхөн цахилгаан бичиж нөгөө хүнд нь хит хоногийн дараа нөгөө цахилгаан гарчдаг. Тэгээд аль хэдийн процесс өнгөрсөн хойг л хурж очдаг. Тийм одоо технологи байлаа. За тэр шуудгийн технологийн дараа телефон сүлжээний хөгжил эхэлсэн байдаг. За тэгэхээр холбооны системийн ерөнхий зөвлөрөөсөө source төхөөрөмж гэдэг нь их үүсвэрийн төхөөрөмж, destination гэдэг нь хүлээж авч байгаа төхөөрөмж. Энэ хоёр төхөөрөмжийн хооронд өгдлийг дамжуулах орчин буюу тэр кабель. За дээрэс нь хувиргаж байгаа transmitter буюу receiver төхөөрөмжөө. За тэгээд тэр харилцаа холбооны систем хувираад source төхөөрөмжөөс гарсан өгдөл маань эдгээр төхөөрөмжүүдийн тусламжтайгаар аналог нь тоон болоод тоон аналог болон хувираад destination төхөөрөмжнөөр эргээд яг гарсан шигээр хувираад буцаж ирдэг ийм процесс. Тэгэхээр энэ болохоор холбооны системийн ерхий загвараа гэж ойлгож байна. За, телефон сүлжээний ерхий ойлголтыг өгөх хэвээр. За, телефон сүлжээ дээр шуудгийн систем хөгжсөний дараагаар 70 хүртэл бид нар телефон сүлжээ ашиглан хоорондоо ярьж хүрдэг болж байна.
суурин утсыг ажилладаг гэсэн тийм ээ. Энэ маань болохоор public switch telephone network буюу PST гэж нэрлэдэг. За мөн plain old telephone service буюу POTS гэж нэрлэдэг. Telephone switch. Тэгэхээр 7-р он хүртэл бид нар аналог өгөгдлийг одоо ашиглаад тийм ээ. За frequency division multiplexing буюу давтамжийн хуваалттай нэвтрүүлгийн тусламжтайгаар энэ телефон сүлжээ ашиглагдчих байжээ. Жишээлбэл энэний жишээ бол бид нэр утсаар ярих процесс. За хоёр хүн хоорондоо утсаар ярьж байгаа хоёр талд байгаа хэрэглэгч маань зөвхөн нэг л dedicated сувгийг ашигладаг. Тэгээд сувгийн холбоотой сүлжээ авах нь тийм ээ. Нэг л dedicated сувгийг ашиглана. Тэгээд хоорондоо утсаар ярина. Утсаар яриад хизээ дуусна. Тэр цагт нөгөө сувг маань чөлөөтэй болоод дараагийн хүн ашиглах боломжтой болж байна. Тэгэхээр энэ телефон сүлжээ маань нэлээд гоцрогдлоо. Нэлээд удаан байдаг байх нь шүү дээ, тийм ээ. За та нар санаж байгаа бол бид нар дээр үед шуудан дээр очиод хөтөө орон нутгийн дөрөв утсаар ярих захиалга өгдөг. За тэд өдрийн тэдэн цагт ирээ сууж байгаа гэж хэлдэг. За тэр цагт нь бид нар одоо сууг чөлөөг байна гэж хүлээгээ сууж байгаа гэсэн. Процессор эсвэл энэ процессор. За тэгвэл одоо болохоор local loop unlock буюу local loop гэдэг нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр үйлчлэгээ үзүүлэгчийн төв офистай холбож байгаа энэ CIS буюу optic cable хэлээд байгаа. Энийг ашиглан холболт хийж байгаа. За тэгээд энэ маань нөгөө unlock тохиог юм аа таон тохио болгож хувирхын тулд time division multiplexing-ийг ашиглаж байна. Урд нь давтамжаар нь хувааж нэгтрүүлж байсан бол энэ болохоор хугацаагаар нь хуваагаад нэгтрүүлдэг ийм процесс хийгдчихэв тийм ээ. За энэ болохоор мөн одоо хүртэл онгийн технологид ашиглагдаж байгаа юм аа. За одоо л ихээр ван холболтын сүлжээ сувгийн холболттой багцын холболттой гэж хоёр ангилагдаж байгаа. За сувгийн холболттой сүлжээ нь хэрэглэгчдийн холболт тогтоохын өмнө төхөөрөмж хооронд dedicated сувг үүсгэдэг. Энэ нь болохоор саяны миний хэлснээр PSTN, ICDN-ийн зөв холболттой технологиуд энэ одоо технологид орж байгаа. За багцын холболтын аргын үед өгөгдлийн трафик нь пакетуудад зохион байгуулагдаж дундын shared сүлжээгээр дамжигдж байгаа процесс. Энэ аргын үед сувг үүсгэх шаардлагагүй. Олон хэрэглэгчдийн өгөгдлийг нэг сувгаар дамжуулах боломжоор хангаж багцын холболттой сүлжээний дундын төхөөрөмжүүд дараах аргын аль нэгийг нь ашиглан пакетийг цаашаа дамжуулдаг. За жишээлх юм бол холболтонд суйрлаг буюу connection list-тэй. За энэний ард ажиллаж байгаа протокол бол UDP протокол гэдэг тийм ээ. За интернет сүлжээ пакет бүр илгээгчээс хүлэн авагчид хаяглагдах бөгөөд router пакетийн хүлэн авагчийн хаягт тулгуурлан пакетийг хаашаа дамжуулахаа шийддэг. Энэ одоо процесс. За холболтонд суурилсан буюу connection oriented system байна. Энийн ард ажиллаж байгаа протокол нь TCP протокол гэдэг тийм ээ. За пакетийн дамжигдах замыг урьдчилан тодорхойлох бөгөөд пакет бүр зөвхөн сувгийн хаяг identifier-ийн мэдээлэл агуулж байдаг. Жишээлх юм бол frame-ийн data link connection identify буюу DLC гэж байдаг тийм ээ. Энд хөрөмжүүдийн туслах одоо системүүдийн тусламжтайгаар өгөгдлийг найдвартай дамжуулалтыг хийдэг. Тэгэхээр одоо орчин үед бол мангийн технологи маань болохоор энэ пакет свичэд технологид суйрлан дамжигддаг юм байна гэж ойлгох нь. За энэ дээр түрүүний нөгөө plain old telephone service-ийн сургалтыг харуулсан байна. Ерөөсөө аналог өгөгдлийг дамжуулдаг. Аналог өгөгдөл маань гэдэг нь ерөөсөө яриа өгөгдөл юм тийм ээ. Хоёр хэрэглэгч тэр шанелийг ер нь гана хойлохмаа л эцэгнэ гэсэн үг. Зэн хоёр хэрэглэгч ярьж дуусна тэрний дараа бусад хэрэглэгч ашиглах боломжтой болно гэсэн. Тэгэхээр энэ бол нэлээд хурцрсан технологи байна нэ. За нөгөө аналог хог давтамжийн хуваалтаа нэгтрүүлгаар нэгтрүүлж дамжуулдаг гэдэг байна тийм ээ. Тэгэхээр энэ 12 voice одоо сувгаас шанелийг ашигласан өгдөг фидэм буюу 4 кГц 4 кГц ер нь 12 шанел үүсгэж өчирч байгаа. Энэ 12 шанелээс орж ирж байгаа хөдлийг давтамжийн хуваалтаар нэгтрүүлгаа нэгтрүүлээд нэг групп үүсгээд нэг суугаар дамжуул.
Энэ нь болохоор 48 кГц-ийн 12 цаг шинжилгээ багч байна тийм ээ. Тэгвэл энэ нэг болгосон группүүдэд дахиад цаана 5 групп болоод ингээд бүтэнч хаалтаага нэгтрүүлээд супер групп болгочих. За 240 кГц. 60 Y шинжилгээг одоо нэгтрүүлж байна гэсэн үг. За ингээд энийгээ бас цааш нь мастер групп, амп групп болтол нь нэгтрүүлж гаргаж байгаа процесс хэлдэг. Тэгэхээр нөгөө frequency division multiplex гэдэг ойлголт маань ерөөсөө л юм. Маш олон сувгуудыг тийм ээ сувгуудаар орж ирж байгаа одоо voice хөгжлийг FTM-ийн тусламжтайгаар нэгтрүүлээд нэг сувгаар дамжуулж байгаа процессыг нэгтрүүлэх гэж хэлээд байгаа юм шүү. Тэгэхээр энэ нэгтрүүлгийн процессыг хэлбэрлэжээ. За энэ дээр нөгөө voice channel-ийн нэгтрүүлгийн процесс чиний зурсан өргөнийг эзэглэж яах вэ тийм ээ 10800 та сувгаар орчих 10800 voice үүдгийг дааш нэгтрүүлж дамжуулахад 57342 МГц-ийн урвсын өргөн хэрэгтэй байна. Ийм спектрум яг тодорхойлогдчихжээ. За энэ public switch телефон network-ийн архитектурыг харах юм бол юм байна. Тэрний central office switches гэдэг нь тийм ээ CO энэ нь болохоор WAN технологийн хувьд протокол үйлчилгээ үзүүлэгчийн байгууламж эсвэл барилгыг central office гэдэг. Тэгэхээр энэ central office-ийн буюу хэрэглэгч хоёрын хооронд digital trunk үүсгэж байгаа. Энэ байдлыг digital trunk. Өөрөөр хэлбэл энэ office энэ хэрэглэгч хоёрын хооронд энэ digital trunk-ийн боломжтойгаар одоо тохиог тийм ээ он болгож хувиргаж дамжуулж яаш шүү. А энэ процесс. За урд нь бол ерөөс аналогийг аналогоор нь дамжуулж исэн бол ECDN технологи хөгжөөд ирэнгүүт. Энэ маань болохоор аналог тохиог он болгож хувиргасан. А энд ашиглагдаж байгаа энэ хөөрөмжүүд маань арай нөгөө PSTN-ээсээ хүчин чадлын хувьд сайжраад ирсэн. Автоматар нэвтрүүлдэг юм аа сүйл. А юм буюу хугацаагаар нь нэгтрүүлээд тодорхой хугацаанд ихний өгөгдлийг дараагийн хугацаанд тэр өгөгдлийг гээд нэгтрүүлээд ирчээ тийм ээ болохоор арай жоон дэвшилттэй гэж үзэж байгаа. Тэгэхээр PSTN болохыг том болон хувирахад дамжуулах боломжтой байсан. Энэ нь болохоор 9-эмбит 8 бит байгаа тийм ээ. За ингээд 64 секундэд 64 килобит. Би ихтэл ийм урдаар тавьчихна. А ингээд энийг бол нэг Nyquist-ийн теоремор гаргаж ирсэн дээ шүү дээ тийм ээ. За тэгээ энэ нөгөө always буюу энэ sample-ийн тоо аяар sample-д хэсэгт тусам хурд ихсэж байгаа гэдэг. Quest theorem тооцоолоод гаргаад ирсэн юм. Тэгэхээр эдгээрийг бид яг бодлоготод шууд ашиглах боломжтой. За энэ дээр FTMA DMA буюу нөгөө давтамжаар нь аж нэгтрүүлдэг хуцаагаар нь хувааж нэгтрүүлдэг нэгтрүүлгийг зургаар харуулсан байна. Орч ирч байгаа хүмүүсийн давтамжаар нэгтрүүлнэ. Энэ манай тоо хуцаагаар нь хувааж нэгтрүүлнэ. Яаж тооцолж ясан хуцаагаар нь хувааж нэгтрүүлэх маань болохоор нэлээ. Төрийн шурхай үйлчлэгээ байх боломжтой шүү. За энэ PST-ийн сүлжээний шатлсан бүтц. Ерөнхийдөө архитектур нь хиерархи буюу шатлсан бүтц. Ийм загвараар аа гэсэн санаа. Аа тэгээд энэ PST-ийн сүлжээг яг зураглалаар ойлгомжтой болгохын тулд зураглалаар харуулсан байна да. За энэ нүүр телефон аппарат, source телефон, destination телефон. За энэ зургийн хувьд өөрөөр хэлбэл нэг телефон аппарат нөгөө утастай холбогдохдоо олон төрлийн свичийг дайрч болно тийм ээ. Свичүүдийг дайрч болно. Local, regional, national, international level хувьд тийм ээ өөрөөр хэлбэл утсаар ярих дот байх хооронд ус хооронд ярина шүү дээ тийм ээ энэ тохиолдолд гэсэн санаа. За тэгвэл энэ B гэсэн төхөөрөмжөөс D гэсэн төхөөрөмж хооронд холболдох хүн холболтын нэг совгийг ашиглаж энэ энэ совгд энэ донд байгаа холболтын шугамыг энэ хоёр хэрэглэгчл зайд холбогдоод барай эцэг. Зэйн хоёрын яриа дуусна тэр цагт EC FG хэрэглэгч нь ажиллах боломжтой болж байна гэсэн үг. Тэгэхээр энэ PST сүлжээ байна. Тэ удаан зэрэгцэн сүлжээ байна. Соо гэдэг.
Аа тэгээ энэ PS-тэй сүлжээний хувьд бол нөгөө алс хоол надад хүмүүстэйгээ би нэг утгаар ярих. Нөгөө орон орных нь country code яг уур код хийж байгаа гэдэг холбогд. За тэр нь тасардаг их проблем үүдэлтэй байсан шүү. За тэгвэл телефон сүлжээгээр хүртэл дамжуулах болох уу гэсэн асуудал гарч ирсэн. Хин тул яла холболт буюу яла темийн ашиглах шаардлага. За энэ холболтын темийг ашиглаад за бусад интернет буюу бусад төхөөрөмж рүү тэгвэл ихэнх бол бид нарт яла холболттой холбогд боломжтой юм. Эс технологи хөгжлийн явцтай одоо гарч ирсэн байгаа. Аа тэгэхээр лап модем дамжуулах тоон тохоог шуумаар дамжуулах аналог тохоо болон хувирган модуляц хийдэг. Хөлөө хавталт аналог тохоо тоон тохоо болон тэм модуляц хийдэг. Ийм төхөөрөмж ч байгаа. Тэр хин модем төхөөрөмж маань модуляц хийдэг төхөөрөмж байгаа. За үйлчилгээ үзүүлэгч талтаа болохоор remote access server буюу хэрэглэгчийг дамж баталгаажуулах сервер ажиллана. За модем pool хэрэглэгчээс ирсэн аналог өгөгдлийг тоон болгоод ISP руу тэр энэ галап модемийн тусламжтайгаар нөгөө цаар яриад байсан хэрэглэгчт маань нийтэд холбогдох боломжтой болчихсон байх нь шүү дээ. Нийтэд холбогдох болохын тулд галап модемийг ашиглаж эхэлсэн байх нь. Энэ од процесс нь болохоор PSTN сүлжээний төвшилт дотор. Айн дээр тэгээд галап модемийн давуу тал тийм ээ хүмүүс гэрээсээ интернэтэд холбогдох яла интернет холбогдсон. Эрэхэд тэр интернетийн холболт хийх нэлээ хямд хэрэглэхэд хялбар байсан. А хурд нэлээ жоохон удаан. Өөрөөр хэлбэл 56 кбит/сек хурд. Энэ нэлээ гэсэн. За тэгээ холбох таг шаардна. Нэмс бол талууд яла холболт үед гарч эхэлж ичээ. Гэтэл энэ маань телефон сүлжээний ашиглаад нийтэд холбогдох гэсэн хэлтэд ретро PSTN-ийн дэвшилттэй байгаа процессны нэг байна. Тэгэхээр диалог холбоот гарч ирсэн байна. За ингээд диалог холбоот гарч ирсний дараа ICDN буюу Integrated Service Digital Network гэсэн энэ нь бас л адилхан сувгийн холболттой сүлжээ байж байгаа. PSTN-ийн ретро дэвшилттэй байна. Өөрөөр хэлбэл хэрэглэж байгаа аналог өгөгдөл таон болон хувиргаж байгаа шүү дээ тийм ээ. Тийм болохоор нэгэн дэвшилт. Аналог өгөгдөл ICT-ийн хувьд болохоор таон болж хувирсан. Зөвхөн PSTN-ийн хувьд зөвхөн яриад амжилттай байсан бол ICT-ийн хувьд хөдөлтэйжүүлж хэлсэн. За PSTN-ийн хувьд диалог ашигладаг байсан бол ICT-ийн хувьд DSL ашиглаж хэлсэн. DSL модем ашиглаж хэлсэн байна. За а тэгээд диалог гэтэл сүлжээгээр тооноор дамжуулах боштой бол тэгэлсэн. За татамжи хуваалтаар нэгтрүүлдэг байсан процесс маань ICD-ийн хувьд TDM буюу хугацааны хуваалтаар нэгтрүүл дамжуулдаг байсан тийм ээ. А яг хөө энэ үед ашиглагдаж байгаа төхөөрөмж манай зөнгө үнэтэй байсан гэж үзэж байна. Тэгэхээр энэ PSTN ICD-ийн гэдэг нь хоёулаа сувгийн холболттой аналог байна. ICD-ийн PSTN-ээс арай төвчлөлттэй. Ягаад гэвэл өгөгдлийг энэ болох боломжтой аналог үүдийг таон болон хувиргадаг гэсэн процесс юм аа. За тэгээ энэ дээр ICD-ийн жишээг зураглаар харуулсан байна л да. За энэ дээр болохоор local loop ашиглаад төгсвлийн төхөөрөмж хооронд таон сигналыг өгөх боломжтой болж байгаа гэж тийм ээ. Энэ одоо нэг кампус, энэ нэг кампус хоёрын хооронд ICD-ийн төхөөрөмжүүдийг ашиглаад таон ангихтай нилэн холболтын нилэн өндөр багтаамжийг шаардна. Тэр энэ ICD-д ашиглаж байгаа энэ кабел утсууд маань нилэн өндөр хүчин чадал нилэн үнэтэй төхөөрөмж шаардж эхэлсэн байна. За тэгэхэд PSTN-ээс одоо ирж байгаа энэ аналог сигналыг AM биш мультиплексээр хувиргаад тоон сигнал болгож дамжуулж байгаа энэ технологи ICD-ийг хэрэглэж байна. Тэгэхээр PSTN ICD-ийн хоёрын ялгаа ердөө энэ байна тийм ээ. PSTN нь болохоор телефон сүлжээ аналог өгөгдлийг
дамжуулдаг байсан. За тэр аналог өгдлийг дамжуулахтаа давтамжийн хуваалтаар нь тэмдэглэдэг байсан. За тэгвэл ICT-ийн хувь тэр аналогийг тоон өгдлөлт тэмдэглэдэг байсан. Тэр тоон өгдлийг дамжуулахтаа хугацааны хуваалтаар нь тэмдэглэдэг байсан. Ашиглагдж байгаа төхөөрөмжүүд нь арай дэвшилттэй болж гисэн байна. Тэгэхээр нөгөө холбооны системийн хөгжлийн эрнийг ярихтаа заашгүй шууд ингийн холбоо дээрээс нь холбооны системийн PSTN сүлжээ, телефон сүлжээ, тэрний дараа ICDN сүлжээний хөгжлөөр нь тайлбарлалт юм аа. За одоо энэ ICDN-ийг ашиглаад тоон өгдөл сож хувиргаад дамжуулж байгаа процессэд PSL ашиглаж эхэлсэн гэсэн. Тэгвэл телефон сүлжээ ашиглан өгдөл дамжуулах үйлчилгээ интернэтэд холбогдох диал хийх шаардлагатай төхөөрөмж. Call voice on service-д ажилладаг ийм төхөөрөмж байх нь энэ бол бас л энэ шиг ер нь л өөрчлөгдсөн болгоо. За хэрэглэгч болон central office-ийн хооронд зайг 5.5 км-с их байршуулах шаардлагатай. За үйлчлэгээ нь симметрик гэж болно. Өөрөөр хэлбэл нөгөө ирж байгаа урсгал маань onstream, upstream хоёр талтай урсгалыг дамжуулж асруулдаг. За тэгэхээр DSL энэ модуль асимметрик DSL, ADSL, high data rate, HDSL, symmetric SDSL, very high data rate буюу YDSL гэсэн ийм нэртэй модуль бий болж байгаа. Тэгэхээр энэ модемуудыг одоо ашиглаж шуртан хугацаанд он одоо өгдөлтөөр хувиргаж байгаа процессор нь CDN-ийн хөгжлийг тохиолдог юм аа. Эндээр DSL модемыг ашиглаад холболдох зорилгоор гэж байна. Энэ дээр болохоор за энэ дээр болохоор телефон сүлжээс гарч ирж байгаа өгөгдөл эндээс болохоор нэгэн DSL модем ашигласан интернет холбогдох гэж байгаа өгөгдөл. Энэ хоёр өгөгдлийн урсгалыг энэ дээр сплитер гэдэг хөрөмд энэ дээр ялгаж байгаа юм. Ялгаад энэ нөгөө 1.1-ээс одоо 4 кг үлдсэн стрим, онстрим гэдэг нь тэн өндөр хүчин чадлын кабел шугам ашиглаж байна тийм ээ. За энийг гэдэг нь central office дотор DSL тийм ажиллаж байна. Модем маань цаашаа өгдлөө ялгаад интернет рүү нөхөхөө телефон network нөхөх. Ажилтгийг энэ олболт байна. Тэгэхээр энийг DSL net access энэ нь болохоор CDN-ийн олболтын төхөөр. За мөн кабель модем. Кабель холболт тийм ээ, кабель. Бид нэр хүртэл кабелийн шумыг ашиглан орондоо нэттэй холбогдож байна. Одон янзын кино үйлчилгээ нэгдэг чинь шүү. Тэгэхээр энэ кабель нетворк мөн тайдхан frequency division multiplexing хийгддэг. Иш олон суугаас орж ирж байгаа олон давтамжтай. Орж ирж байгаа өгөгдлүүдийг яг тэр давтамжаар нь нэг юм цогт хувааж, бенц хувааж, зурвас хувааж дамжуулж байгаа процесс бол кабель модем үйлчилгээ юм байна шүү дээ, тийм ээ. Ашиглахтаа кабель модем сплитер төхөөр ашиглалт. За нэг энэ урсгал донд маш олон айлын кабель, айлын энэ айлын энэ айлын бүх айлын айлд тодорхой хэмжээний зибенцийг хүчдэг байна, тийм ээ. Тэрнгээр л энэ айлууд кабелийг ашиглаж байна. Өөрөөр хэлбэл давтамжийнх нь алтар зураас үүдгээд тодорхой айл болгонд хуваарилчдаг байна. Шанэл үс гэдэг юм. Тэгэхээр энэ зураг л энэ болохоор өөрөөсөө Apple сүлжээний технологи юм байна. Болохоор логт ашиглаж байгаа технологи юм үү? Аа тэгэл энэ кабель network ашиглахтаа энэ нөгөө HFC буюу hybrid fiber coaxial cable ашиглагддаг. Энэ хараа 30 мегабитс хүртэл хурдаар онстрим дамжуулалтыг хийдэг. За 2 мегабитс хүртэл хурдтайгаар апстрим трансмишнийг дамжуулалтыг хийдэг. Ийм одоо кабель байгаа нэ HFC гэдэг. За энэ нь болохоор кабель сүлжээнд ашиглагддаг. Тэгээ өндөр хүчин чадалтай байна. За сүлжээний хувьд болохоор fiber optic шилэн кабель маань ISP руу холбогддог. ISP гэдэг маань тэр улсад байгаа интернет байрлалтыг
байс би гэж байгаа тийм ээ. За тэгээд ирээсээ эсперо тийм ээ. За яг ESL-тэй бас яг адилхан биш гэж байна тийм ээ. Энд ашиглагдаж байгаа байбл мод тийм ээ. Төв айбс руугаа эсвэл этикет хандлт үүсгэж спорт ийм зарчим байгаа юм. Тэдрийн байбл нетворк маань болохоор нөгөө ICT-ийн технологи арай өөр юм шүү гэдэгт харуулж байна тийм ээ. Ерөөсөө хөгжлийн урсгалыг TV-ийн урсгал өөр өөр татамжаар орж ирсэн тэр урсгалыг зөвхөн distribution хэрэгжээг ашиглаад share-д харилцан хамт хуваан эзэмшдэг энэ процесс юм шүү гэдэг зэрэг дээр харуулж өгсөн байна тийм ээ. За аа тэгэл эдгээр процессыуд маань мөн л одоо нөгөө мандийн технологид ашиглагдаж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр мандийн технологи гэж яриад ирэхээр бид нар интернет сүлжээ юм шүү л гэдэг. Интернет гэдэг нь сүлжээний үеийн сүлжээ гэж болох болно. Энд маш олон сүлжээний холболтууд байж болно. Маш олон холболтын технологиуд ашигласан байж болно. Эдгээр бүх сүлжээнүүд. За дээрээс нь лан, интернет лан ч орж ирж байна. Нийлээд технологи болж байгаа. Тэр ман гэдэг ямар агуу том хүчтэй алс зайн дамжуулдаг маш том сүлжээ вэ гэдэг л байна тийм ээ. За ингээд өнөөдөр хичээлээр үзэхэд ерөнхийдөө лам буюу нэг гин технологи маань өөрөө вакцины холболттой, цовгийн холболттой гэж хоёр ангилагддгийм бай, тийм үү? А вакцины холболттой сүлжээ болохоор эхтөөс өвгийн холболттой батрын сүлжээ ортгийм бай. Цовгийн холболт технологиор бидний PSTN, ICTN орт. Ашиглагдж байгаа мод хөрөмжүүдийн хөгжлийн явцаар нь цовгийн холболт технологи ярих нэ. За тэгвэл сүлжээний хандлт технологиуд нь хэрэг. Айл өрхийн хандлт диалог холболт ашигладаг байсан мас сүлжээний ESL ашигладаг болж, RAM кабель модель ашигладаг бол. За тэгээд шилэн кабелийн холболт ашигладаг. Энэ хандлтууд бүгдээрээ ингэж хандаад интернэтэд холбогдсон. Тэгэхээр бид ингэж хандаад онгийн технологиг ашиглах болсон гэж үтж байна. За айл өрхийн хувьд бол ингэж интернет рүү холбогдно. А Алман газрын хувьдтоор интернет дан технологи ашиглаж бид нар интернэтэд холбогдож байгаа юм шүү дээ. Тэгэхээр интернэтэд холбогдсон байгаа энэ процесс маань ардна энэ технологи ашиглаж байгаа гэдэг нь сайн ойлгомжтой. За тэгэхээр өнөөдөр ари хичээлийн үндсэн ойлголт ингэ явж байгаа. Багш нар хичээлийн лекц болгоны ард тодорхой хэмжээний одоо сорилтууд аваа юм. Өнөөдрийн энэ хичээлээр та юу ойлгосон бэ? Тэрний тухай одоо асуултууд багш нь тавиа юм. Та хэд онлайнаар хариулаад яваарай. А багш нь тэр нь та хэдий хэр одоо хичээлээ үзэж байгаа вэ гэдгийг харагдаад явах юм аа. За ингээд цагаан байцхан хоёрыг. За өнөөдөр багш нь бас та бүхэн хилтэд та бүхэн тавь бол. Нийт семестр багш нь та 7 хоног 7 хоног багтаагаад лекц болгоны за өнөөдөр та бас уулын хичээлийн хариулт өгөөд яваарай. Лекцийг багш нь төрөл лекцийг өгч ажилтнаа. За ван сүлжээний технологи хичээл маань лекц, семинар, лаборатори гэсэн хэсгүүдтэй явж байгаа. За лекц болохоор 16 цагийн лекц юм. За семинараар эхний 5 одоо 7 хоног болохоор бид нэр семинар буюу банкын бодлогоодыг бодно. За дараагийн үлдсэн 16-7 хоногийн үлдсэн одоо 7 хоногт нь бид нэр лабораторийн ажлуудыг хийнэ. За лабораторийн ажлууд дээр юу хийх вэ гэхээр та банкын сүлжээг ашигладаг технологиудыг буюу протоколуудыг ашигласан лабораторийн ажлуудыг бодит хөрөмж буюу симуляцийн програм дээр хийж үздэг. За явцын дунд багш нь яаж дүгнэх вэ гэхээр хоёр шаттай дүгнэхэд нь багш одоо хичээлийн явцад та бүхэнд 70 хоног өгч явах ёстой. За нэгдүгээрт нь лаборатори яаж хийсэн байдлаас чинь одоо шалтгаалаад 15 хоног өгнө. За дараа нь биталтын ажлыг 2 удаа өгнө. Энэ дээр нийлээд 15 хоног өгнө. А явцын дунд хоёр сорил авагддаг тийм ээ. Сорил 1, сорил 2-ын 10 хоногоор та 20 хоног өртөөн. За семинарын 15 хоног. Эхний 5 Яг л лаборатори буюу эхний 5-7 хоногт семинарын бодлогод өгнө. За энэ бодлогуудыг амжилттай сайн боддод явсан тохиолдолд 15 хоног өгнө.
За явцын дунд ирж итэх ямар байсан тийм ээ? Хичээлдээ ирж ирсэн юм уу? Тасалж ирсэн юм уу? Хичээл явцад хэрэг итэхтэй байсан юм гэдэг шалтгаалаад 5 оноо өгөхөд. За улирлын одоо сүүлд болохоор 5 сүлжээний технологи хичээлээр 30 онооны шалгалт өгөн. Энэ дээр болохоор даа шалгалтынхаа 80-аас дээш хувьд нь үнэн зөв үүдтэй хариулсан тохиолдолд 30 оноо авдаг байж байгаа. За ийм одоо маягаар ван сүлжээний технологи энэ 2 дугаар семестр та бүхэн үзэх юм аа. За одоо ерөөхдөө хичээлийнхаа үндсэн ойлголт руу оръё. За ван сүлжээний технологи гэдэг нь ван сүлжээ гэдгийг бид нар одоо юу гэж ойлгох вэ гэхээр сүлжээг одоо хамрах хүрээгээр нь хоёр ангилаад байгаа тийм ээ. Лан сүлжээ, ван сүлжээ. Лан сүлжээ маань өөрөө local area network буюу дотоод сүлжээг бид нар хэлдэг. За ман сүлжээг wide area network гэж хэлж байгаа тийм ээ. За тэгэхээр лан сүлжээ маань болохоор газар зүйн хамрах хүрээгээр нь хязгаарлагдмал зөвхөн нэг болон хэд хэдэн байрлаг доторх аль нэг байгууллагын 2 ба түүнээс дээш тооны компьютерууд сүлжээний бусад төхөөрөмжүүдийг холбож бий болгосон дотоод сүлжээг лан сүлжээ гэж нэрлэдэг. За тэгвэл лан сүлжээ гэдэг маань газар зүйн хувьд тархсан байрлалтай салангат олон лан сүлжээнүүдийг холбосон том сүлжээг бид нар ван сүлжээ гэж нэрлэдэг. Тэгэхээр ван сүлжээний одоо жишээ бол ерөөхдөө л интернет сүлжээ гэдэг тийм ээ. Интернет сүлжээ гэдэг нь маш олон ван сүлжээнүүдийг хооронд нь холбосон улс төв дэлхийн хооронд холболт тогтоосон сүлжээг бид нар интернет сүлжээ гэж нэрлэдэг. За тэгвэл ван сүлжээг бид нар интернет гэж ойлгож байна. За түүний хажуугаар бас интранет сүлжээ гэдэг ойлголт орж ирж байгаа тийм ээ. Интернет сүлжээ, интранет сүлжээ хоёр бол ялгаатай. Интранет сүлжээ гэдэг нь нэгдсэн нэг сүлжээний бодлоготой сүлжээ хэлж байгаа. А интернет сүлжээ гэдэг нь улс төв хооронд холбогдсон сүлжээ. За төвгээр дамжиж бид нар интернэтэд холбогдож алс зайд байгаа хэрэглэгчтэй холбогдож мэдээлэл авч байгаа процесс шүү дээ. За ингээд энэ хоёрын ялгааг та олоод харж байгаа бох тийм ээ. Лан сүлжээ гэдэг маань нэг байгууллага доторх нэг тасалгаан доторх дотоод сүлжээнүүдийг хооронд нь холбосон сүлжээг local area буюу дотоод сүлжээ. За ван сүлжээ маань алс зайд хөвдлийг дамжуулах процесс байна шүү дээ. За тэгэхээр ялгаатай. За лан ван сүлжээнд ашиглагдж байгаа төхөөрөмжүүд, кабелүүд маань мэдээж ялгаатай болж таарна тийм ээ. За. А ван сүлжээнд холбогдох ерөөхдөө 5 арга байж байгаа. А лан сүлжээний хувьд бол бид нар ойлгомжтой. Төхөөрөмжүүдийн хооронд нь, компьютеруудын хооронд нь холбоод дотоод сүлжээ байгуулж байгаа тийм ээ. За тэгвэл лан сүлжээний хувьд ашиглагдж байгаа төхөөрөмжүүд нь өөр гэж. За лан сүлжээ бол алс зайд өгөгдлийг дамжуулах процесс учраас ашиглагдж байгаа төхөөрөмжүүд төр кабелүүд бол нэлээд чанартай байх шаардлагатай. За RJ 11 холболтын үе DSL модемыг ван сүлжээний хувьд ашиглана. За коксиал кабелийн холболт уу юу кабел модем тийм ээ. Кабел телевизээр бид нар одоо интернет зургийг үзэж байгаа тийм ээ. За энэ болохоор коксиал кабелийн холболт байж байгаа. За 60 пини сериал холболт буюу CSU буюу DSU гэсэн бас холболтын төхөөрөмж байж байгаа. За T1 контролер холболт байж байгаа. CSU буюу DSU. За мөн MPLS буюу Metro Ethernet PPPoE. Ийм холболтын төрлүүдээр бид нар ван холбоод алс зайд өгөгдлийг дамжуулах боломжтой болдог. За тэгвэл энэ LAN ван сүлжээний хувьд сүлжээний гүйцэтгэж байгаа үүргээр нь шатлсан бүтц маань яг адилхан явагдана гэсэн. За энэ сүлжээнүүдийн хувьд зохион байгуулагдж байгаа сүлжээ маань access distribution core сүлжээ гэж явж байгаа. Core сүлжээ. За тэгэхээр ерөнхийдөө access сүлжээ гэдэг маань бид нэр хандлтын төвшин тийм ээ. Дотоод болон алсаас хандах хэрэглэгчдэд үйлчлэгээ үзүүлж байгаа тэр сүлжээ гэж. Өөрөөр хэлбэл хэрэглэгчтэй шууд холбогдож байгаа юм шиг. Шатлал байж байгаа. За distribution буюу түгээх сүлжээ гэдэг тийм ээ. За хамлтын болон энэ суур төвшин хооронд өгдлийн урсгалыг удирдах чиглүүлэх үүрэгтэй. За core буюу суур сүлжээ болохоор өндөр хурдны нөөц бүхий суур сүлжээ. Энэ цаашаага
алцанд өгдөл дамжуулахын тулд нөгөө интернетээ холбогдоо явж байгаа энэ процесс. Тэгэхээр сүлжээ маань өөрөө хиерархи буюу шатлсан бүтцтэй гэдэг маань энэнгээр харагдана гэсэн үг байна шүү дээ. За тэгвэл лам буюу ванч буюу сүлжээ зохион байгуулад сүлжээгээр өгдөл дамжиж байгаа бол бидний нөгөө төвшин цагрын ойлголтууд яг адилхан явагдана тийм ээ. Энэ хоёр сүлжээгээр өгдөл дамжижл байгаа бол OSI-ийн 7 төвшин DCP-IP-ийн 4 төвшингээр л дамжина. За энэ хоёр төвшингийн ойлголт хоёулангийн одоо та мэдчихэж байгаа тийм ээ. За OSI 7 төвшин гэдэг маань сүлжээгээр өгөгдөл дамжих та яаж дамждаг тухай тань ойлгуулахын тулд тийм ээ олон улсын байгууллагаас гаргасан төвшин болгонд нь өгөгдөл яаж хувирч яаж дамждаг вэ гэдэг тайлбарласан загвар гэдэг. За TCP/IP 4 төвшөнд загвар маань болохоор энэ 7 төвшөнтэй одоо адилхан боловч TCP/IP 4 төвшөнд загвараар зөвхөн энэний ард ажиллаж байгаа протоколуудын үүргийг илүү тодтогч хүсэн юм загвар байдаг. Тэгэхээр өгөгдөл сүлжээгээр дамжижл байгаа бол энэ хоёр төвшөнд загвараар дамждаг юм аа гэдгийг бид нар мэдчих хэвээр тийм ээ. За энийг урд урдны маш олон хичээлүүд дээр тодорхой үздсэн байж хэвээр. Сүлжээний компьютерийн сүлжээний сүлжээ 2 мэрэгжлийн удирдахал за өгөгдлийн бүтээц гэсэн хичээлүүд дээр төвшин загварын ойлголтууд төвшин болгоноор тодорхой явсан байж байгаа. За тэгэхээр энэ лам буюу ван сүлжээний ялгаа гэдэг. За энэ хоёр болохоор ван сүлжээний одоо технологийн ойлголт бол ерөнхийдөө физик төвшин, сувгийн төвшөнд хийгддэг процессүүд гэж. За тэгэхээр бид нэр төвшин загварынхаа эхлээ физик төвшин, сувгийн төвшин хоёрт ямар процесс явагддаг вэ гэдэг мэдчих шаардлагатай тийм ээ. За физик төвшөнд болохоор нөгөө трансмишн медиа холболтууд интерфейсүүдийн холболт, төхөөрөмжүүдийн холболт, за топологиудын тухай ойлголтууд явна. За дээрэс нь 0001 гэсэн битүүдийн цуваа тохой болон хувирах процесс физик төвшөнд явагддаг. За сувгийн төвшөнд болохоор уг тохойг цаашаа фрейм болгон дамжуулна. За фрейм болгон дамжуулахдаа ямар орчинд дамжих юм? Ямар технологиг ашиглах юм? Буюу орчинд хандлагыг зохицуулна. За дээрэс нь нөгөө дамжиж байгаа фрейм маань алдаатай байна уу алдаагүй байна уу гэдгийг шалгаад засварлах процесс сувгийн төвшөнд явагддаг. Тэгвэл энэ хоёр үйлдэл маань вангийн технологид бас адилхан хэрэгжинэ. За вангийн технологид ашиглагдж байгаа кабель, одоо шилэн кабель байна, коксиал кабель байна. Төхөөрөмжүүд нь нэлээд хүчин чадалтай том том төхөөрөмжүүд байна тийм ээ. Модулаас идэг, кодлол идэг төхөөрөмжүүд. Эдгээр төхөөрөмжүүд бас л мөн адилхан физик төвшин, сувгийн төвшөнд энэ процессүүдийг таних юм аа. За физик төвшөнд ямар өөрөлттэй байдгийг тодтогсон байна энэ дээ. Төхөөрөмжүүдийг физик холболтоор буюу дамжуулах орчноор холбож өгдлийг тохио болгон дамжуулах процесс физик төвшөнд явагдана. За физик төвшний характеристикуудыг одоо дөрвөн тодорхойлолцоор тодорхойлж болно гэж тийм ээ. Механик характеристиктэй, электрон характеристиктэй, функционал, процедур гэдэг. За энэ дөрвөн төвшөнд тус тусдаа яагаад механик гэж нэрлсэн юм бэ гэдэг тодорхой характеристикуудыг тодорхойлж хэлдэг. За. За сувгийн төвшөнд ерөнхийдөө бит төвшний өгдлийг дээрээс ирж байгаа пакетийг доороос ирж байгаа битэнтэн цуваг фрейм болгон дамжуулах. За цаашаа орчноор хэрхэн дамжуулах. За дамжуулах орчноос хэрхэн хүлээн авахыг тодорхойлсон орчинд хандлтын удирдлагыг алдааны удирдлагатайгаар гүйцэтгэх процесс сувгийн төвшөнд явагддаг. Ерөнхийдөө TCP/IP 4 төвшөнд загвар OSI 7 төвшөнд загварын сувгийн төвшөнд маш их процесс үүсдэг. Энэ үед одоо сувгийн төвшөнд ямар процесс хийгддэг, яаж ажилддаг вэ гэдэг маш сайн мэдэх нь та одоо энэ загваруудаар сүлжээгээр өгдөл яаж дамжиж байгааг мэдэх ойлгох гол чухал одоо төвшин бол дата линк юм шүү. За дата линк төвшний протоколууд гэдэг энэ дээр дурджээ. Лангийн протокол гэдгийг хэлэхээрээ нөгөө 802.3 буюу интернет технологи утастай сүлжээний стандартад яригдана. За 802.11 буюу wireless байгаа тийм ээ. За энэ дотроо тус тусдаа одоо вершнүүдээр өөр өөр хэж. Тэгэхээр утастай утасгүй сүлжээний технологи стандартууд бол лангийн протоколтой харьцагдана. За вангийн протоколд тгэл юу арах вэ?
дангаас илүү хол зайд өгдлийг дамжуулдаг учраас маш хурдан шуурхай алдаа мадгүй дамжуулахын тулд ашиглагдж байгаа кабел нь хүчин чадал сайтай шилэн кабел байна. За тийш нь төхөөрөмжүүд нь найдвартай маш хурдан хугацаанд төлөө зидэг байх ёстой. За ашиглагдж байгаа дунтын төхөөрөмжүүд байна тийм ээ. Гэх мэтлэн тэр төхөөрөмжүүд сайн байх шаардлагатай гэж үздэг. За тэгвэл WAN-ийн протокол юу юу орох вэ гэхээр интернет протокол HTTPS тийм ээ PPP X25 Framerlay MPLS за дээрэс нэг ATM гэд протоколууд бол бүгдээрээ WAN-ийн протоколууд юм шүү. Энийг заавал ялгаж ойлгох хэрэгтэй. За WAN сүлжээ ерөнхийдөө OSI загварын 7 төвшингийн хаана харьцуулагддаг вэ гэдэг тодорхойлж байна. WAN сүлжээний асуудлууд нь ихэвчлэн OSI загварын 1-2 дугаар төвшөнд хамаарагдана гэж хэлээ. WAN-ийн технологиг ярихад ерөөсөө physical data link төвшний ойлголтуудыг та ярихад хангалттай байх нь. За data link төвшний ойлголтууд физик хаягдлал, фреймчлэл, алдааны болон урсгалын хяналтыг совгийн төвшөнд хийдэг. За тэгвэл аль цаанд дамжиж байгаа WAN-ийн сүлжээний хувьд энэ маш чухал асуудал. Энийг зөв найдвартай хийснээрээ WAN сүлжээг өгдөл маань алдаагүй түрэн шуурхай дамжих нь шүү дээ. Холбооны системийн ерөнхий одоо загварыг энэ слайд дээр үзүүлсэн байна. Ерөнхийдөө бид WAN-ийн технологиг ойлгохын тулд хамгийн анх ер нь алс зайд хөгжлийг ер нь яаж дамжуулж ийсэн. Тэр холбооны системийн хөвсөл хөрчлөснө ахуулаа өөр ойлгох үүдтэй. Тэгэхээр хамгийн анх хөгжил яаж дамждаг байсан бэ? Бид нар одоо бидний аав ээжүүд тийм ээ шуудхан холбоогоор одоо ямар нэгэн гачигдл зовлон тохиолдох бид нар цахилгаан явуулдаг гэсэн тийм ээ шууд ингэ үйлчлэгийг ашиглаад одоо таны ээж чинь би юм уу байл шүү тийм юм болсон байх шүү яаралтай ярьж уулзаараа гэдэг юм уу бид нар цахилгаан бичиж нөгөө хүнд нь хэд хоногийн дараа нөгөө цахилгаан гарчдаг тэгээд аль хэдийн процесс өнгөрсөн хойл хурж очдаг тийм одоо технологи байлаа. За тэр шууд ингийн технологийн дараа телефон сүлжээний хөгжил эхэлсэн байдаг юм. За тэгэхээр холбооны системийн ерөнхий зөвлөрөөсөө source төхөөрөмж гэдэг нь их үүсвэр төхөөрөмж, destination гэдэг нь хүлээж авч байгаа төхөөрөмж. Энэ хоёр төхөөрөмжийн хооронд өгдлийг дамжуулах орчин буюу тэр кабел. За дээрэс нь хувиргаж байгаа transmitter буюу receiver төхөөрөмжөө. За тэгээд тэр харилцаа холбооны систем хувираад source төхөөрөмжөөс гарсан өгдөл маань эдгээр төхөөрөмжүүдийн тусламжтайгаар аналог нь тоон болоод тоон аналог болон хувираад destination төхөөрөмжн дээр эргээд яг гарсан шигэ хувираад буцаж ирдэг ийм процесс. Тэгэхээр энэ болохоор холбооны системийн үхий загвараа гэж ойлгож байна. За дараагийнх нь болохоор телефон сүлжээний өхий ойлголтыг өгөх ёстой. За телефон сүлжээ дээр шууд ингийн систем хөгжсөний дараагаар 70 хүртэл бид нэр телефон сүлжээг ашиглан хоорондоо ярьж хурдтай болж байна гэсэн үг үүсэж ажилладаг гэсэн тийм ээ. Энэ маань болохоор public switch telephone network буюу PST гэж нэрлэгдэв. За мөн plain old telephone service буюу POTS гэж нэрлэгдэв. Телефон сүлжээ. Тэгэхээр 70 он хүртэл бид нар аналог өгөгдлийг ашиглаад тийм ээ. За frequency division multiplexing буюу давтамжийн хуваалттай нэвтрүүлгийн тусламжтайгаар энэ телефон сүлжээ ашиглагдчих вийжээ. Жишээлбэл энэний жишээ бол бид нэр утсаар ярих процесс. За хоёр хүн хоорондоо утсаар ярьж байгаа хоёр талд байгаа хэрэглэгч маань зөвхөн нэг л dedicated сувгийг ашигладаг. Тэгээд сувгийн холбоотой сүлжээ авах нь тийм ээ. Нэг л dedicated сувгийг ашиглана. Тэгээд хоорондоо утсаар ярина. Утсаар яриад хизээ дуусна тэр цагт нөгөө сууг маань чөлөөтэй болоод дараагийн хүн ашиглах боломжтой болж байна. Тэгэхээр энэ телефон сүлжээ маань нэлээд гоцрогдлоо, нэлээд удаан байдаг байна шүү дээ, тийм ээ.
За та нар санаж байгаа бол бид нар дээр үед шуудан дээр очиод хөтөн орон нутгад руу утсаар явах захиалга өгдөг. За тэд өдрийн тэдэн цагт ирээ сууж гараа гэж хэлдэг. За тэр цагт нь бид нар одоо соог чөлөөг байна гэж хүлээгээ суучдаг. Процесс үл хөдлөл энэ процесс баг. За тэгвэл одоо болохоор local loop unlock буюу local loop гэдэг нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр үйлчлэгээ үзүүлэгчийн төв офистай холбож байгаа инцес буюу optic cable хэлээд байгаа. Энийг ашиглан холболт. Холболт хийж байгаа. За тэгээд энэ маань нөгөө unlock тохиогийн маань таон тохио болгож хувирхын тулд time division multiplexing гэж ашиглаж байна. Урд нь давтамжаар нь хувааж нэгтрүүлж байсан бол энэ болохоор хугацаагаар нь хуваагаад нэгтрүүлдэг ийм процесс хийгдчихэ, тийм ээ. За энэ болохоор мөн одоо хүртэл онгийн технологид ашиглагдаж байгаа юм аа. За одоо л ихээр ван холболтын сүлжээ сувгийн холболттой, багцын холболттой гэж хоёр ангилагдаж байгаа. За сувгийн холболттой сүлжээ нь хэрэглэгчдийн холболт тогтоохын өмнө төхөөрөмж хооронд dedicated сувг үүсгэдэг. Энэ нь болохоор саяны миний хэлснээр PSTN, ICDN-ийн сувгийн холболттой технологиуд энэ одоо технологид орж байгаа. За багцын холболтын аргын үед өгөгдлийн трафик нь пакетуудад зохион байгуулагдаж дундын shared сүлжээгээр дамжигдж байгаа процесс. Энэ аргын үед сувг үүсгэх шаардлагагүй. Олон хэрэглэгчдийн өгөгдлийг нэг сувгаар дамжуулах боломжоор хангаж багцын холболттой сүлжээний дундын төхөөрөмжүүд дараах аргын аль нэгийг нь ашиглан пакетийг цаашаа дамжуулдаг. За жишээлх юм бол холболтонд суйрлаг буюу connection list-тэй. За энэний ард ажиллаж байгаа протокол бол UDP протокол гэдэг тийм ээ. За интернет сүлжээ пакет бүр илгээгчээс хүлэн авагчид хаягдлагдах бөгөөд router пакетийн хүлэн авагчийн хаягт тулгуурлан пакетийг хаашаа дамжуулахаа шийддэг. Энэ одоо процесс байна. За холболтонд суйрилсан буюу connection oriented system байна. Энийн ард ажиллаж байгаа протокол бол TCP протокол гэдэг тийм ээ. За пакетийн дамжигдах замыг урьдчилан тодорхойлох бөгөөд пакет бүр зөвхөн сувгийн хаяг identifier-ийн мэдээлэл агуулж байдаг. Жишээлх юм бол frameless data link connection identify DLC гэж байдаг тийм ээ. Энэ төхөөрөмжүүдийн тусла одоо системүүдийн тусламжтайгаар өгөгдлийг найдвартай дамжуултыг хийдэг. Тэгэхээр одоо орчин үед бол онгийн технологи маань болохоор энэ пакет свичэд технологид суйрлан дамжигддаг юм байна гэж ойлгох нь. За энэ дээр түрүүний нөгөө Plainol телефон сервисийн сургалтыг харуулсан байна. Ерөөсөө л аналог өгдлийг дамжуулдаг гэсэн. Аналог өгдөл маань гэдэг нь ерөөсөө л яриа өгдөл юм тийм ээ. Хоёр хэрэглэгч тэр шанелийг ер нь гана хоёулах маа л эзэгнэ гэсэн үг. Зэн хоёр хэрэглэгч ярьж дуусна тэрний дараа бусад хэрэглэгч ашиглах боломжтой болно гэсэн. Тэгэхээр энэ бол нэлээд хурцрсан технологи байна нэ. За нөгөө аналог хог давтамжийн хуваалтаа нэгтрүүлгаар нэгтрүүлж дамжуулдаг гэдэг байна тийм ээ. Тэгэхээр энэ 12 voice одоо сувгаас шанелийг ашигласан өгдөг фидэм буюу 4 кГц 4 кГц зэрэг 12 шанел үүсгэж хурцрж байгаа. Энэ 12 шанелээс орж ирж байгаа хөдлөлийг давтамжийн хуваалтаа нэгтрүүлгаар нэгтрүүлээд нэг групп үүсгээд нэг сувгаар дамжуул. За энэ нь болохоор 38 кГц-ийн 12 сувг тийм ээ. А тэгвэл энэ нэг болгосон группүүдэд дахиад цаана 5 групп болгоод ингээд бүтэнхээ хуваалтаа нэгтрүүлээд супер групп болгочих. За 240 кГц. 60 voice шинэлийг одоо нэгтрүүлж байгаа гэсэн үг. За ингээд энийгээ бас цааш нь master group, amp group болтол нь нэгтрүүлж гаргаж байгаа процесс хэрэгтэй. Тэгэхээр нөгөө frequency division multiplexing гэдэг ойлголт маань ерөөсөө л юм. Маш олон сувгуудыг тийм ээ сүгүүдээр орж ирж байгаа одоо voice өгөгдлийг FTM-ийн тусламжтайгаар нэгтрүүлээд нэг сувгаар дамжуулж байгаа процессыг нэгтрүүлэх гэж хэлээд байгаа юм шүү. Тэгэхээр энэ нэгтрүүлгийн процессыг хэлбэрлэжээ. За энэ дээр нөгөө voice channel-ийг нэгтрүүлгийн процесс чинь зургсан өргөнийг эзэглэж байгаа хөө тийм ээ 10800 одоо сувгаар орж 10800 voice өгөгдлийг хаш нэгтрүүлж дамжуулахад 57,342 МГц-ийн
урвсын өргөн хэрэгтэй байна. Ийм спектрум хэрэгтэй гэж одоо тодорхойлогдчихжээ. За энэ public switch telephone network-ийн архитектурыг харах юм бол юм байна. Энэ central office switches гэдэг нь тийм ээ CO. Энэ нь болохоор WAN технологийн хувьд протокол үйлчилгээ үзүүлэгч юм байгууламж эсвэл барилгыг central office гэдэг. Тэгэхээр энэ central office-ийн буюу хэрэглэгч хоёрын хооронд digital trunk үүсгэж байгаа. Энэ байдлыг digital trunk. Өөрөөр хэлбэл энэ office энэ хэрэглэгч хоёрын хооронд энэ digital trunk-ийн боломжтойгоор тохог тийм ээ он болгож хуваагаж дамжуулж байгаа шүү. Энэ процесс. За урд нь бол ерөөс аналогийг аналогоор нь дамжуулжсэн бол ECDN технологи хөгжөөд ирэнгүүтээ. Энэ маань болохоор аналог тохог он болгож хуваагдсан. А энд ашиглагдаж байгаа энэ хөөрөмжүүд маань арай нөгөө PSTN-ээсээ хүчин чадлын хувьд сайжраад ирсэн. Автоматар нэвтрүүлдэг юм аа сүйл. А юм буюу хугацаагаар нэгтрүүлээд тодорхой хугацаанд ихний өгөгдлийг дараагийн хугацаанд тэр өгөгдлийг гээд нэгтрүүлээд ирчээ тийм ээ болохоор арай жоон дэвшилттэй гэж үзэж байгаа. Тэгвэл PSTN болохыг том болон хувирахад дамжуулах боломжтой байна гэсэн. Энэ нь болохоор 9 8 бит байгаа тийм ээ. За ингээд 64 секундэд 64 килобит. Би ихтэл ийм урдаар тайлбарлана. А ингээд энийг бол нэг Acquisition Theorem гаргаж ирсэн дээ шүү дээ тийм ээ. Илжсэн. За тэгээ энэ нөгөө always буюу энэ sample-ийн тоо. Энэ sample хэсэгт тусам хурд хэсэж байгаа гэдэг. Acquisition Theorem тооцоолоод гаргаж ирсэн юм. Тэгэхээр эдгээрийг бид бодоход шууд ашиглах боломжтой юм. За энэ дээр FTMA DMA буюу нөгөө давтамжаар нь аж нэгтрүүлдэг цаагаар нь хувааж нэгтрүүлдэг нэгтрүүлгийг зургаар харуулсан байна. Орж ирч байгаа хүмүүсийг давтамжаар нь нэгтрүүлнэ. Энэ манай тоо хугацаагаар нь хувааж нэгтрүүлнэ. Яаж тооцолж ирсэн хугацаагаар нь хувааж нэгтрүүлэх маань болохоор нэлийн төвхөн шурхай үйлчлэгээ байх боломжтой шүү дээ. За энэ PSTN сүлжээний шатлсан бүтц. Ерөнхийдөө архитектур нь хиерархи буюу шатлсан бүтц ийм загвараар аа гэсэн санаа. Аа тэгээд энэ PSTN сүлжээг яг зураглалаар ойлгомжтой болгохын тулд зураглалаар харуулсан байна да. За энэ нүүр телефон аппад source telephone destination telephone. За энэ зургийн хувьд өөрөөр хэлбэл нэг телефон аппад нэг утастай холбогдохдоо олон төрлийн switch-ийг дайрч болно тийм ээ. Switch-үүдийг дайрч болно. Local, regional, national, international level хувьд тийм ээ өөрөөр хэлбэл утсаар ярих дот ярих хооронд ус хооронд ярина шүү дээ тийм ээ энэ тохиолдолд гэсэн санаа. За тэгвэл энэ D гэсэн төхөөрөмжөөс D гэсэн өөрөнд хооронд холболтох хүн холболтын нэг совгийг ашиглаж энэ энэ совгд энэ донд байгаа холболтын шугамыг энэ хоёр хэрэглэгчл зайд холбогдоод хараа эцэг. Зэйн хоёрын яриа дуусна тэр цагт EC FG хэрэглэгч нь ажиллах боломжтой болж ирэх гэсэн үг байна. Тэгэхээр энэ PSTN сүлжээ байна. Тэ? Удаан цэрэгцэн сүлжээ байна. Аа тэгээ энэ PSTN сүлжээний хувьд бол нөгөө алс хоол надад хүмүүстэйгээ бид утсаар ярих. Нөгөө орон орных нь country code. Яг урд код хийж байгаа гэдэг холбогд. За тэр нь тасардаг их проблем үүдэлтэй байсан шүү. За тэгвэл телефон сүлжээгээр хөтөл дамжуулах болох уу гэсэн асуулт гарч ирсэн. Хин тул дараа холболт буюу талаа тийм нэг ашиглах шаардлага. За энэ холболтын нэмийг ашиглаад за бусад интернет буюу бусад төхөөрөмж рүү тэгэхээр бол бид нарт яалаа болтой холбогд боломжтой юм гэдэг. Эс энэ технологи хөгжлийн явцтай одоо гарч ирсэн байгаа. Аа тэгэхээр яалаа модем дамжуулах технологи шугамар дамжуулах
аналог тохиол болон хувирган модуляц хийдэг. Хөлөө хатал аналог тохиол даван тохиол болон дээр модуляц хийдэг. Ийм төхөөрөмж ч байгаа. Тэр хин модуль төхөөрөмж маань модуляц хийдэг төхөөрөмж байгаа. За үйлчилгээ үзүүлэгч талтаа болохоор remote access server буюу хэрэглэгчийг таньж баталгаажуулах сервер ажиллана. За modem pool хэрэглэгчээс ирсэн аналог өгөгдлийг том болгоод ISP руу дамжуулдаг. Тэр энэ dial-up modem-ийн тусламжтайгаар нөгөө цаар яриад байсан хэрэглэгчд маань нэтэд холбогдох боломжтой болчихсон байх нь шүү дээ. Нэтэд холбогдох болохын тулд dial-up modem-ийг ашиглаж эхэлсэн байх нь. Энэ нь процесс нь болохоор PSTN сүлжээний төвшилт интернетгээ диалог модемийн давуу тал тийм ээ хүмүүс гэрээсээ интернетэд холбогдсон диалог интернет холбогдсон дээрхэд тэр интернетээ холбогдох их нэлээ хямд хэрэглэхэд хялбар байсан. За хурд нэлээ жоохон удаан өөрөөр хэлбэл 56 кбит/сек хурд энэ нэлээ гэсэн. За тэгээ холбогдох таг шаардна. Нэмс бол талууд диалог холбогдтой үед гарч эхэлж ичээ. Гэтэл энэ маань фон сүлжээний ашиглаад нэтэд холбогдох гэсэн хэлтэд ретро PSTN-ийн дэвшилттэй байгаа процесс нь юм байна. Тэгэхээр диалог бол гарч ирсэн байх. За ингээд диалог холбогд гарч ирсний дараа ICDN буюу Integrated Service Digital Network гэсэн энэ нь бас л адилхан сувгийн холболттой сүлжээ байж байгаа. PSTN-ийн ретро дэвшилттэй хувилбар. Өөрөөр хэлбэл хэрэглэж байгаа аналог өгөгдөл таван болон хувиргаж штэ тийм ээ. Тийм болохоор нэгэн дэвшилттэй. Аналог өгөгдөл ICT-ийн хувьд болохоор таван болж хувирсан. Зөвхөн PST-ийн хувьд зөвхөн яриад амжилттай байсан бол ICT-ийн хувьд хөдөлтэйжүүлж хэлсэн. За PST-ийн хувьд диалог ашигладаг байсан бол ICT-ийн хувьд DSL ашиглаж хэлсэн. DSL модем ашиглаж хэлсэн байна. А тэгээд диалог одоо сүлжээгээр тооноор дамжуулах процесстэй бол бэлсэн. За татамжийн хуваалтаар нэвтрүүлдэг байсан процесс маань ICD-ийн хувьд TDM буюу хугацааны хуваалтаар нэвтрүүлж дамжуулдаг болсон тийм ээ. А яг энэ үед ашиглагдаж байгаа бүхнийг манай зөнгөө үнэтэй сайхан гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ PSTN ICD-н гэдэг нь хоёулаа сувгийн холболттой. CDN PSTN-ээс арай төвчлөлттэй. Яагаад гэвэл өгөгдлийг дамжуулах боломжтой аналог өгөгдлийг таон болон хувиргадаг гэсэн процесс юм аа. За тэгээ энэ дээр ICDN-ийн жишээг зураглаар харуулсан байна л да. За энэ дээр болохоор local loop ашиглаад төгсвлийн төхөөрөмж хооронд таон сигналыг дамжуулах боломжтой болж байгаа гэж тийм ээ. Энэ одоо нэг кампус, энэ нэг кампус хоёрын хооронд ICDN төхөөрөмжүүдийг ашиглаад таавч шүү дээ тийм ээ. Ангихтай нилэн холболтын нилэн өндөр багтаам шиг шаардна. Тэгэхээр энэ ICD-д ашиглаж байгаа энэ кабел утсууд маань нилэн өндөр хүчин чадал. Нилэн үнэтэй төхөөрөмж шаардж эхэлсэн байна. За тэгэхэд PSTN-ээс одоо ирж байгаа энэ аналог сигналыг AM division multiplexer хувиргаад тоон сигнал болгож дамжуулж байгаа. Энэ технологи ICD-д ирж байна. Тэгэхээр PSTN, ICDN хоёрын ялгаа ердөө энэ байна тийм ээ. PSTN болохоор телефон сүлжээ аналог өгөгдлийг дамжуулдаг гэсэн. За тэр аналог өгөгдлийг дамжуулахдаа татамжийн хуваалтаар нь нэвтрүүлдэг гэсэн. За тэгвэл ICDN-ийн хувьд тэр аналогийг тоон өгөгдлөнтэй нэвтрүүлдэг гэсэн. Тэр тоон өгөгдлийг дамжуулахдаа хугацааны хуваалтаар нь нэвтрүүлдэг гэсэн. Ашиглагдж байгаа төхөөрөмжүүд нь арай дэвшил тэр нөгөө холбооны системийн хөгжлийн эрнийг ярихта заашгүй шуудгийн холбоо дээрээс нь холбооны системийн PSTN сүлжээ телефон сүлжээ тэрний дараа ICDN сүлжээний хөгжлөөр нь тайлбарлагдав юм аа. За одоо энэ ICDN-ийг ашиглаад тоон өгдөл асууж хувиргаад дамжуулж байгаа процессэд DSL ашиглаж эхэлсэн телефон сүлжээ ашиглан өгөгдөл дамжуулах үйлчилгээ интернэтэд холбогдох бүрт диал хийх шаардлага юм төрөн
хоол хүйс овон сервист ажилладаг ийм төхөөрөмж байх нь энэ бол бас л энэ шүү дээ. Ер нь л өөрчлөгдсөн болгоо. За хэрэглэгч болон Central Office-ийн хооронд зайг 5.5 км-с их байршуулах шаардлага. За үйлчлэх нь симметрик гэж болно. Өөрөөр хэлбэл нөгөө ирж байгаа урсгал маань онстрим, апстрим хоёр талтай урсгалыг танилцуулж илсруулдаг төхөөрөмж жоох юм. За тэгэхээр DSL энэ мод симметрик DSL, ADSL, hydrate rate, HDSL, симметрик SDSL, very high iterate буюу YDSL гэсэн ийм нэртэй мод бий болчихлоо. Тэгэхээр энэ модемуудыг одоо ашиглаж шуртан хугацаанд он одоо өгдөлтөн хувиргаж байгаа процессор нь CDN-ийг хүчлийг тохиолдог юм аа. За энэ дээр DSL модемыг ашиглаад холбоод тогтоож байгаа гэж байна. Энэ дээр болохоор телефон сүлжээс гарч ирж байгаа өгдөл эндээс болохоор нэт ин DSL модем ашигласан интернет бүтгэж байгаа өгдөл. Энэ хоёр өгдлийн урсгалыг энэ дээр сплитер гэдэг гөрөмд энэ дээр ялгаж байгаа юм. Ялгаад энэ нөгөө 1.1-ээс одоо 4 кГц-ийн стрим, даун стрим гэдэг юм. Тэгээд өндөр хүчин чадлын кабель шоу мэдгэлж чинь тийм ээ. За энийгээд Central Office дотор DSL тийм ажиллаж чинь модем маань цаашаа өгдлөө ялгаад интернет рүү нөхөхөө телефоны төрх хэлдэг энэ албал байна шүү дээ. Энийг DSL net access энэ нь болохоор CDN-ийн албалтын төхөөрөмж байх юм шиг. За мөн кабель модем. Кабель холболт тийм ээ. Кабель. Бид нэр хүртэл кабелийн томыг ашиглан орондоо нэттэй холбогдож байна. Олон янзын кино үйлчилгээ нүдэг авч яаш шүү. Тэгэхээр энэ кабель нетворк мөн тайдхан frequency division multiplexing хийгддэг. Иш олон суугаас орж ирж байгаа олон давтамжтай орж ирж байгаа өгдлүүдийг яг тэр давтамжаар нэг юм цуг тувааж, lens тувааж, зураг тувааж дамжуулж байгаа процесс бол тийм ээ. Ашиглахтаа кабель модем, сплитер төхөөр ашиглах. За нэг энэ урсгалд маш олон айлын кабель. Айлын энэ айлын энэ айлын бүх айлын альт тодорхой хэмжээний зибенцийг хүчдэг байна тийм ээ. Тэрнгээрэл энэ айлууд кабелийг ашиглаж байна. Өөрөөр хэлбэл давтамжийн алтар зурус үүсгээд тодорхой айл болгон тувааржилчдэг шинэл үс гэдэг юм. Тэгэхээр энэ зураг л энэ болохоор өөрөөсөө Apple сүлжээний технологи байна. Болохоор логт ашиглаж байгаа технологи юм үү? Аа тэгэл энэ кабель network ашиглахтаа энэ нөгөө HFC буюу hybrid fiber coaxial cable ашиглагддаг. Энэ хараа 30 мегабитс хүртэл одоо хурдхаар downstream дамжуулалт хийдэг. За 2 мегабитс хүртэл хурдтайгаар upstream transmission жилтийг. Ийм одоо кабель байгаа нэ HFC гэдэг. За энэ нь болохоор кабель сүлжээнд ашиглагддаг. Тэгээ өндөр хүчин чадалтай байгаа. За сүлжээний хувьд болохоор fiber optic шилэн кабель маань ISP руу холбогддог. ISP гэдэг маань тэр улсад байгаа интернет хайрладаг ISP гэж байгаа тийм ээ. За тэгээд ирээсээ ISP руу тийм ээ. За яг DSL-тэй бас яг адилхан биш гэж байна тийм ээ. Энд ашиглагдаж байгаа кабель модем нь төв IP-с руугаа эсвэл дэд хандлт үүсгэж бот ийм зарчим байгаа юм. Тэгэхээр энэ кабель network маань болохоор нөгөө ICT-ийн технологи арай өөр юм шүү гэдэг таруулж байна тийм ээ. Ерөөсөө хөгжлийн урсгалыг TV-ийн урсгал өөр өөр давтамжаар жирсэн тэр урсгалыг зөвхөн distribution сүлжээг ашиглаад shared харилцан хамт хуваан эзэмшдэг энэ процесс юм шүү гэдэг зэрэг дээр харуулж өгсөн байдаг. За аа тэгэл эдгээр процессууд маань мөн л одоо нөгөө мандийн технологид ашиглагдаж байгаа юм шүү тийм ээ. Тэгэхээр мандийн технологи гэж яриад ирэхээр бид нар интернет сүлжээ юм шүү л гэдэг.
Интернет гэдэг нь сүлжээний үеийн сүлжээ гэж ойлгож байна. Энд маш олон сүлжээний холболтууд байж болно. Маш олон холболтын технологиуд ашигласан байж болно. Эдгээр бүх сүлжээнүүд. За дээрээс нь лан, интернет лан ч орж ирж байна. Нийлээд технологи болж хэрэгжүүлэх. Тэр ман гэдэг технологи ямар агуу том хүчтэй алс цайн дамжуулдаг маш том сүлжээ вэ гэдэг юм. Тэ мэ. За ингээд өнөөдөр хичээлээр үзэхэд ерөнхийдөө лан буюу нэгэн технологи маань өөрөө вакцины холболттой, цовгийн холболттой гэж хоёр ангилагддаг юм байна, тийм үү? А вакцины холболттой сүлжээд болохоор өртөөс өвгийн холболттой батрын сүлжээ ордог юм байна. Цовгийн холболт логдлохоор бидний PSTN, ICDN ордог. Ашиглагдж байгаа мод хөрөмжүүдийн хүчлийн явцаар нь цовгийн холболт технологи ярих нэ. За тэгвэл сүлжээний хандлт технологиуд нь ярих. Айл өрхийн хандлагын диалог болт ашигладаг байсан бас сүлжээний ESL ашигладаг болж, RAM кабель модель ашигладаг бол. За тэгээд шилэн кабелийн лаг ашигладаг. Энэ хандлагууд бүгдээрээ ингэж хандаад интернэтэд болно. Хэрэглэл ингэж хандаад онлайн технологиг ашиглах болсон гэж бодож байна. За айл өрхийн хувьд бол ингэж интернет рүү холбогдно. А Алман газрын хувьд тоор интернет дан технологи ашиглаж бид нар интернэтэд холбогдно. Тэгэхээр интернэтэд холбогддог энэ процесс маань ардаа энэ технологи ашиглаж байгаа гэдэг нь сайн ойлгомжтой. За тэгэхээр өнөөдөр ари хичээлийн үндсэн ойлголт ингэ явж байгаа. Багшны хичээлийн лекц болгоны ард тодорхой хэмжээний одоо сорилгуудыг аваая. Өнөөдрийн энэ хичээлээр та юу ойлгосон бэ? Тэрний тухай одоо асуултууд багшин тавиа юм. Та хэд онлайнаа хариулаад яваарай. А багшд нь тэр нь та хэдий хэр одоо хичээлээ үтж байгаа вэ гэдэг нь харагдаад явах юм аа. За ингээд дараагийн лекц 2-ыг багш нь бас бэлдээд та бүхэн тавих болно. Тэгэхээр яг 7 хоног 7 хоногт багтаагаад лекц болгоны ардалт байгаа асуултуудад хариулт өгөөд яваарай. Тэг багш нь тэрийг цаана очих юм шүү. За ингээд анхаарал тавьсан баярлаа. Амжилт хүсье та.